Өдрийн мэнд. Энэ нэг олимпийн төрөл болон олимпийн төрлийн спорт болон тэгээд дээрэс нь e-спорт шатар гэдэг юм гээд байна л да. Спорт бол маш олон төрөл байгаа шүү дээ. Тэгэхээр зөвхөн одоо ингээд олимпийн төрлийн одоо спортын үндэсний шигшээ баг болон e-спорт шатар гээд бусад спортыг орхигдуулаад байгаа тийм. Энэний одоо яг цаад бодлого нь яагаад ингэж ялгаатай ханддаг юм бэ гэдэг дээр нэг асуулт. Яагаад тэгэхээр e-спорт шатар ч гэдэг юм холбоо бол ингээд тодорхой хэмжээнд өөрсдийнхөө саналыг илэрхийлээд идэвхтэй гүйснээс болоод манай соёл санаачлагч бол жишээлбэл ингээд өөрчлөлт оруулж ирэл энэ чиглэл. Тэгэхээр бусад спортын холбоод нь яагаад одоо хамрагдаж болдоггүй гэдэг асуудал үүснэ шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо манай яамныхан ер нь ямар бодлогоор ингэж ялгаатай хандаад байгаа гэдэг дээр л асуулт асуух гэсэн. За, Пүрэвжавын Сайнзориг гишүүн хууль санаагчид хариулъя. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын энэ заалтыг орох анхны тэр санаа зорилго гэдэг юм уу intention-ыг бас харж үзсэн. Ялангуяа зүгээр Монгол улсын нэр хүндийг бас өргөж болдог. За, ерөнхийдөө олон улсын олимпийн хороонд бүртгэлтэй гэдэг юм одоо энэ олимпийн төрлийн спортыг дэмжих, багийн спортыг дэмжих чиглэлдээ энэ анх энэ одоо зохицуулалт бол илүү түлхүү яригдж ирсэн юм билээ. За, энд бол параолимп болон олимпийн төрлийн спорт байгаа. За, ингээд спортын одоо асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний шийдвэрээр 26 үндэсний шигшээ баг бүрдүүлсэний 24 нь бол одоо яг энэ олимпийн төрлийн спорт баг. Хоёр нь л олимпийн төрлийн бус буюу шатар e-спорт байж байгаа. Энэ дээр нэмээд одоо засгийн газрын гишүүн маань бас асуудлыг ярьж өгөх боломжтой. Тэгэхдээ ерөн зүгээр өнөөдрийн төвшөндөө бол нөгөө хөрөнгө мөнгө санхүүгийн хувьд л одоо шахагдаж ийм хэмжээнд байд юм билээ. Бусад спортыг дэмжихгүй гэдэг агуулга бол засгийн газар ерөөсөө гаргадаггүй юм билээ гэдэг зүйлийг бас хэлье. Тэгээд бас нэмэлтээр манай Бат-Эрдэнэ хариулж. Тэгээд гол асуудал яг зүгээр зарим энэ хууль дээр бас үндэсний спортыг оруулж болоогүй мó. Ялангуяа одоо үндэсний багийн спорт болох тэр зарим гишүүдээс хэлж илээ л дээ. Нөгөө тэмээн поло ч байд юм уу. За, энэ бөхч байд юм уу те ийм зүйлийг хамруулж болохгүй байсан уу гэж хэлээ. Тэгээд миний хувьд бол одоогоор ямар ч байсан энэ үндэсний шигшээ баг бүрдүүлсэх хэмжээнд нь авч үзье гэдэг байдлаар хуулийн төслийг оруулж ирсэн. Тэгээд холбогдох засгийн газрын яамны төрийн нарийн бичгийн дарга нэмэлт хариултыг өгүүлье. За, ажлын хэсэг энэ дээрийн дөрөвдүгээр эмх холбоо Бат-Эрдэнэ дарга хариулъя. Энхтүвшин гишүүний асуултанд хариулъя. Соёл спорт аялал жуулчлалын яамны төрийн нарийн бичгийн дарга Бат-Эрдэнэ. Бие тамирын спортын тухай хуулийн 23-ын 3-аар ер нь бол Монгол улсын нэрийн өмнөөс олон улсын төв дэлхийн спортын тэмцээн наадамд оролцох үндэсний шигшээ баг спортын холбоо бүрдүүлж үйл ажиллагаа хариуцан зохион байгуулна гээд ингээд заагаад өгсөн байгаа. Мөн одоо Сайнзориг гишүүн сая хэллээ. Олимп болон паралимпийн төрлийн спортод одоо шигшээ баг нь бүрдэж байгаа гэж. За, баярлалаа. За, Наранцэцэгийн Алтаншагай гишүүн асуултаа асууя. Алга байна. Салдангийн Одонтуяа гишүүн асуултаа асууя. За.